За. Эхэлсэн мөн шүү. 1 2. За хаалгаараа. Таана юм бэ? За анивчаад байна одоо зүг. Яг ч Одоо юу бичиж байгаа юм? Стений яг хараа гэдэг тий. за Би гээд болоо гэдэг асаа. Хэдэн байна? Сард хэвчээ. 23 секунд хэвчээ байна. За суу. За эхлэх манайхаа. Йоо. За 3 дахь бичлэг. Подкастын 9 дахь дугаарыг 3 дахь бичлэг. Гуртаа. За та зурга дандаа 8. Сайн байцгаана үзэгч. За сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Drift podcast-ийн маань шинэхэн дугаарыг эхэлж байна. За хэсэг хугацаанд бас уулзаагүй удсан байна. Тэгээд өнөөдрийн дугаарт маань бол iDrift клубын тэргүү iDrift Passenger маань оролцож байна. За мөн Drift бэлэг сайхан нар маань оролцож байна. За манай бэлгийн маань бол Монгол 63 цэргүүдийн бас тамирчнаар бас энэ жилээс бол оролцож байгаа. За тэгээд энэ хугацаанд бас та бүхэндээ маш сонирхолтой яриаг өрнөлөх үүднээсээ бид бүхэн бас бэлгийнхаа машиныг тун удахгүй танилцуулнаа. Тэгээд тухтаа сууж хүлээ авч үзээрэй гэж бас хүсье. Таахан сэрхээрээ. За тэгээд ойрын сонь сайхан за баскагаас хэлсээр л одоо өөчөдөө бэлгийг сонь сайхан юу байна? Ойрын сайн жилийн сайн сайхан байна шүү дээ. Нэг жилийн үед тий. 2020 оны 3 сарын 5-нд анх дахны суграа найзаас SX2 зүг гэдэг шиг авсан. Кузо. Тэгээд нөгөө Nissan Lavrel шилжүүлээд тэгээд одоо 21 оны 3 сарын 5-нд яг гоё жинтэн босгож янзлж яг дуусч гарч ирсэн. Тэгээд энэ бол нэг 99. Тэгээд За нэг хувьд одоо эко дүнгийн туталж байгаа. За тэгээд манай баскагийн хувьд сонь сайхан. Миний хувьд сонь сайхан юм бол ерөнхийдөө өдөрт ажиллая гэдэг. Ажлыг хийгээд чөлөө цаг заваар бас дрифт машина бэлтгэлж байна. За дэрвдийн ямар машин бэлдээд байна? Оо энэ машиныг бол зөндөө нууцсан. Олон Санаа тань. хүмүүс асуугаад 90 яатсан бэ? 90 би Тэгээ зарлаа. би мэдэн ш тэр хэлж Swap хийж байгаа гэдэг. Ямар машин бэ гэдэг. 8 дээр хийж байгаа. Ямар 8 гэхээр би санаатай 8 хий ууз. Тэг чи сүүлд хүмүүс мэдсэлээ дүүгээд RX 8 бэлдэж байгаа. RX очрогийн RX. За. RX байсаа. RX дээр хизээч бас янз бүрийн жигмигийн нөгөө нэг тийм хүмүүс болж болохгүй байлаа шүү дээ. Явдггүй байлаа шүү дээ цаашаа. Сүүлийн дөрөв сайн гоё болсон байсан шүү дээ. Тий. Сүүлийн 2-3 зураг авсан. Нэ хоёр охинтой зураг авсан. Жигмах явж өгдөг хоёр. Ийм үү? Билгүүнээ бүгдээс яастай. Ийм үү. Тэр бол би олж өгөөгүй. Манай билгээд өөрөө авсан шиг байгаа. Гадаа нааш тохиролцож сухтаа. Нөгөө охтод жигмэр ийм үү гэдэг. Тэгээ ер нь бол яг тухайн тамирчин өөрхийн нөгөө PR-ыг ямар ч байдлаар илэрхийлж болох байхгүй юу? Тий. Нөгөө залуучууд ялангуяа нөгөө манай дрифтийн залуучууд ч юм бол ерөнхийдөө нөгөө машин эмхтэн хоёр чинь салшгүй болтой. Тийм учраас Хордон машин яаж ой сайхан даа гэж. Эхнэр болсон. Оо сайхан байгаа. Тэр яаж юм? Юу? Тэр зураг авсан дараа яаж? Манай их тиймэрхүү юм дээр хачууд хөдөл өгдөг. Тэгээд жаа нэг Үгүй байгаа шүү. Подкаст юу клуб авсан. Ойлгодог байгаа шүү. Аваад нөгөө клуб хаус руу орохгүй байсан. Манай их хажуунаас хүш гэсэн. Чи яг клуб хаус руу орохгүй юм. Тэгээд ядаргаатай юм сүүлдээ бүр өөцсөн гэсэн чи. Тэгнээ би ороод өөцсөн. За би ороод өлцсөн байгаа шүү. Ойрын төлөвлөгөө юу вэ? Одоо 21 он ерөнхийдөө нэг карантин гэдэг одоо ингээд ковидоос болоод 2020-оос хойш ерөнхийдөө одоо манай Монголын хувьд бол дрифтийн хувьд ерөнхийдөө нэг юм канселсан байдалтай байгаа шүү дээ. Тэр хугацаанд одоо бэлгийн хувьд бол ерөнхийдөө 20 оноос 21 оны хувьд бол нэг прожектыг бэлэн болсон байна. За баскетбол хувьд бол RX 8-ыг ерөнхийдөө одоо ингээд прожект дээр юм хий явж байгаа юм байна. Тэгээд ер нь бол Монголын дрифтийн хөгжил ямар байгаасаа тамирчдын хувьд хувь хүнийхээ хувьд тэр машин техникийн хувьд тэр төвцөнд оролцохдоо тамирчид ямар байгаасаа гэж бодъё. За ерөнхийдөө тэмцээнд орж байгаа тамирчид одоо яг одоогоор яг бүгдөө яг тийм дэлхийн стандарт нийцсэн
яг тэгэл дор бүрнээ хичээл зүтгэлтэй дор бүрнээ бэлдсэн машин те. Ерөнхийдөө нэг одоо юу гэх юм гадаад үзэмж төрхтэй бас л нэг гоё нэг тийм гоё шинэлэг байгаасаа л гэж үзэж байна. Яг тэр утгаараас те одоо тамирчны бас нэг тийм атаагаад бас байгаа штэ. Мэдээж зэрэг одоо ингээд сошиалар шиг үзээд идэг те гадаадын тамирчтай машин ямар вэ? Би яагаад ийм машинтай болж болохгүй гэж те машинаа яагаад ийм болгож болохгүй. Яг одоо манай одоо талигаач одоо найз маань ирэх юм те ирхмэгийн машин байна. Өнөөдөр одоо бэлгийн машин байна. Яг Монголын нөхцөлд энэ хоёрын маань машин бол яг PIA-гийн стандарт, дэлхийн стандарт нийцсэн байгаа шүү дээ. Яг одоо энэ хоёроос үлгэр дөөрэл аваад машинаас би одоо яг тийж бэлдэж байгаа. Одоо миний машин ерөөдөө нэг 40-оос 50% л явж байна. Энэ хаана бэлтээ яваад байна? За энэ болохоор ерөөдөө би энийг хараад манайхаа одоо ингээд залуучууд маань ингээд нууц гэж явахаас илүүтэйгээр одоо чинь ардээсэн дамжтын хувьд хинж байсан нэг инстаграмаар авих явдаг тийм үү. Тэнгүүд за би одоо жишээ нь Лосын үед гэх юм бол сая Лосын бүр амар гоё контент гарлаа шүү дээ. Та нар үзсэн үү? Нэвтрүүлэг тийм 30-40 минутын нэг амар гоё гарлаа шүү дээ. Ах бүр бага наснаас ахуулаад аав нь хөдлөж өгсөн тийм үү. А тэгэнгүүт яг манай тамирчид яг өөрх нь хийж байгаа зүйлийг гоё инстаграмаараа өөрх нь сошиалаараа хүмүүст ингээд гоё стори ч юм уу эсвэл лайв ч юм уу тодорхой хэмжээний нэг хүрх зүйлээр хүргэж болтгүй. Айгуу тийм нууцлаг байгаа л байхгүй. Би бол өстө байнг штэ. Сториг өдсөн өдөр байхгүй дээ. 365 хоног байнг өсвцэн. Сүүл бүр ингэ зуршлаач тийм л өөрөө ингэж аваад. Одоо нөгөө манай Орос ахнаар чи гэдэг штэ. Привет гэж ингэж хэлдэг штэ тий. За одоо энэ машин дээр ийм хийж гин өчтөр ийм хийсэн. Өнөөдөр ийм хийж гин. Өнөөдөр ийм шатнд авж гин. Тэдөө хуваас тэдөө хөрөө гэдэг ч юм уу тий. Яг тийм гоё нээлттэй хүн бол за одоо нэг шинэ одоо яг нэг Монголын дрифт айгүй болон шинэ залуучууд орж ирж байгаа шүү дээ. Тэр хүмүүст айгүй үлгэр дуурай л болох хэрэгтэй байхгүй. Яг одоо нэг хуучууд одоо Баска байна, Бэлхүү байна тий. Энэ залуучууд маань гоё үлгэр дуурай л байх юм бол гоё юм болов. ерөнхийдөө тийх яг боломж байдаг л да. Тэгээд тэрнээсээ илүүтэйгээр нэг боломжгүй юм байгаа юм шиг юусэн. Яг өөрийн хийх ажил нэг цаг нар байхгүй. Өглөө мэдээж зэрэг 9-өөс ажиллыг хэлдэг. Орой буух цаг байдгүй, тарах цаг байдгүй. За тиймүүдээ шүн нэг үнэхээр гайгүй гайгүй хамаатай шүн орж ирээд машиндаа нэг 5 боох ч юм уу тий. За энэ нэг чи ингэчи. Ерөнхийдөө одоо юу гэдэг миний инженерээр болохоор манай төвлөргөө найздаг манай клуб тий. Битээр ч одоо нийлээд юу гэдэг цуг ажилтдаг тий одоо төвлөр маань чи сууж цуг ажилтдаг хаана. Тийм болохоор одоо юу гэдэг цаг завтай үедэл яг машин руу орж байна. Гэтэ үүнээс түүнээс цааш гэдэг үг өгдөө шүү дээ. Тэгэхээр манайхан өөрөө өөрсдөө нэг PR гэдэг зүйлийг агуулсан хийж иж нэгдүгээр бид нар өөрөө өөрсдөө нэг хөгжөөхөөс илүү тэмцээн уралдаанд орохдоо хамгийн гол нь нэг үзэгч гэдэг зүйл нь шүү дээ. Тэгээ үзэгчдийг одоо өнөөдөр Монголын дрифтийг одоо нэг 2-оос 3,000 хүн ч юм уу эсвэл 4,000 хүн үздэг байхад бид нар тэрийг 10,000 хүн ч юм уу эсвэл 20,000 хүн үздэг болтол нь бид нар хөгжих хэрэгтэй байгаа. Тэр нь юу вэ гэхээр тамирчин өөрөөр нь PR-ыг амар хийж за Баска гэдэг тамирчныг дэмжих гээд ирсэн нэг 100 хүн, Бэлгийн гэдэг тамирчныг дэмжих гээд ирсэн бас нэг 100 хүн ч юм уу те. Ингээд тус-тусдаа Монголд нэг 30-40 тамирчин тэмцээнд оролцдог бол ингээд явж байгаа юм. Энэ хоёрын дундаа байгаа байхгүй. Тэгэхээр PR-уудаа яг одоо нэг ингээд энэ подкастаараа хэлэхэд тухайн тамирчин өөрөөр хэм PR-ыг аягүй сайн хийгээрээ дээрэс нь нөгөө нэг машин техникийн имижэндээ аягүй сайн анхаарах. Имиж 2021 оноос имижэндээ бүгдөө маш сайн анхаараа ажилламаар. Одоо Бэлгийн машиныг хэдүүлээ подкастынхаа дундуур үзүүлнэ. Машиндаа хэрхэн имижлээ анхаарсан байна. 1 жилийн хугацаанд энэ машинд ямар хэмжээний тюнингийг хийсэн байна. Мөн дээрэс нь ямар их сэтгэл мөн цаг зав зарцуулсан бэ гэдгийг хэдүүлээ харах болно тийм үү? За тийм. За тэгээд манай баскетболын хувьд анх яг дрифтэд хэдэн онд орж ирв те? Яг анх одоо ямар машинаар дрифтлээ? Төрөөний нөгөө нэг лавран гэдэг хэлжээс те. биш ээ. Кристал лавран чинь билгээ өгөхгүй. 15 оны 10 сард ирээд анхны тэмцээнд орж ирсэн. Кристал 81 гэдэг машинаар. Тэгэд яг энэ дрифт гэдэг спорт руу ороход яг тэр машиныг унаад ингээд тэмцээнд ороход ямар мэдрэмж төрж ирсэн? Зүгээр л одоо юу гэдэг юм яг үгээр бол хэлж үнээр чадахгүй. Зүгээр л одоо юу гэдэг юм те
аз жаргал хүний зүгээр одоо нэг сэтгэл хөдлөл дээцэг. бүр яг өндөө одосдээ бүр хэлж чадахгүй л байна. Яагаад ийм гоё бэ? Үнэхээр кайфтай гоё байна. 15 оны 4 сарын Хойч ойрч орсон шүү дээ. 5 сарын 22 байсан. 7 оны зэт хоёроос шүү дээ. Паркинг. Тийм. Тэгээ паркинг тэмцээнд анх орж явахдаа одоо өглөө нэрт очиод өмнө нөгөө нэг жоохон хотын төвөр жоохон маяглал явдаг байлаа. Тэгээд тухайн үед тагтаа сэргэлж гайгүй байжаа. Одоо байраас багж. Тэгээд тухайн үед тэмцээнд орно гэдэг өглөө бараг 6 цагт очсон шаваа зогсчихсэн. Одоо тухайн үед одоо соёлоо одоо нөгөө айдэлтийн яндан мега гэдэг юм да. Яндан мега одоо нараа айдэлтийн шог гэдэг ингээд энэ дөр өшөөнийг хүн марччихэ. Нэг нь энүүгэнд байгаа. Тэгээ бид дөр өчөө ороод зогсчихсэн. Нэг нь биелгээ би өөрөө. Тэгээд 6 цагт очиж тэмцээн байгаа зөвхөн байгуулж байгаа би тэмцээн ярьсан шүү дээ. Стикер дотоод байсан чи авчаад айл эзэн наацсан. Тэгээд 6 цагт наад. Тэгээд тэмцээн зөвхөн байгуулж байгаа юм уу гараар өгсөн чи ор гэж орсон. Би ороод нэг мэддэг хэдэн машинд бүгдээ орсон. Эхний тэмцээн чи өстө өглөө бэлтгэл хийж тэр чи сайжрахгүй. Тэгээд анхны нэг арсан гоё замаар зүгээр учроо туггүй алах юм ингээд орсон. Амар гоё 77-25 чинь амар гоё дөрвөн шин шихшихуу хормоод ороод нэг ч хормоо. Тэр чинь нөгөө дугуйнууд нь салахгүй хормоонууд нь аваад өгч байгаа юм. Тэгээд хамгаалаа. Тэгээд гоё ч бас марк хормоо илбэг байсан чи. Тэгээд дараа 7 хоногийнхан дахиад тэмцээнд ороод тэгээд нэг нэгдүгээр шатндаа тэнцээ. Хормоогоос алдсан марк зургийг чирэх юм шиг шүү дээ. Нэг төв машин тэр хойд гормоо тэр уурд яваад тийм шүү дээ. Би ч нэг мөнгөнийг нэг дайрах гэсэн санаж байна даа. Нөгөө нэг го картын гэж гардаг юм нөгөө нэг юм юу өстэй гараж шиг тэний юм хажууд найрсан чи хажуугаар нэг юм ирдэг. Одоо юм саад мартчихээ дэр нэг. Тэгээд яг тэмцээнд орохдоо тэмцээний одоо яг нөгөө үгээр хэлэх мэдрэмж гэдэг нь одоо нөгөө нэг одоо тэр үедээ нөгөө нэг анх тэмцээнд орж байгаа кайф амар гоё мэдрэнгүүтэй. За би яаж хийж байгаад нэгдүгээр шатандаа л тэмцэх юмсан гэж бодож байсан. Тэгж л орж исэн тэгээд тэр үе дэд орсон юм. Тэр үедээ тэгээд нэгдээ тэмцээгүүл хасаж ижсэн. Нэгдээ тэмцээг хасаж. Тэр үед яалчгүй нөр хотын төвд болж байгаа ч гэлгүй маш олон тамирч орж исэн. Ингээ бүр юуны паркинг дээр нэг шорон цусалж байгаа дүүр яг тэр үед бол бидний одоо бол зөвхөн юм жоо. Тэр чинь 63 муу 57 муу таксын 50 муу тэгэл болгоол байдаг гэсэн да тий. Тийм шүү дээ. Тэр үед одоо үйлчлэгээс болдог шүү дээ. Юу өстө кино Аасын дээр тийм тэмцээнийг үзээ. Тэр ерөөсөө хэлж чадахгүй юу гэл зүгээр кино. Тэгээд одоо ерөнхийдөө яг одоо манай тамирчдын маань бас нэг юм байгаа даа. Одоо ингээд нэг нөхдөдтэй ингээд подкаст хийгээд ярьж байхад ерөнхийдөө яг ямар тамирчинтай одоо шүүрэл ингээд онол таарахаас ерөнхийдөө имэдгүй. Гэхдээ надад бас нэг тийм эмэргээд тамирч байдаг шүү дээ. Одоо юу гэдэг ялгаагүй нэг уур чадвартай ялгаагүй скиллтэй тий. Зүгээр яг тэр өдрийн тэнгэр мэдгээл гэж бодоод байдаг шүү дээ. Тэгээ хинтэн ч гарсан хамаагүй тэмцээн уралдаал юм чинь тий. Мэдээж тодорхой хэмжээнд нэг нь л төрүүлнэ, нэг нь хасагдана. Гэдэг утгаараа одоо бас нэг эмээгээд тамирч байдаг шүү. Надаас сэтти асуунаач аа. Би бол юу гэсэн. Тэгээд хамгийн анх чинь дэрвэнд яг нөгөө амар шүтэж нөгөө одоо тэр үнэ ч одоо зүгээр л тийм талбай дээр явж байгаа чинь харж ийсэн хүн ч яг тийм таарч ийггүй мэлээ шүү дээ. Тийм. Зоримч. Дэкэё. Манай дэкэ. Яг нөгөө Оросууд ирэл 17 нөгөө нэг нь 22-ын юун дээр юу болсон. Би ч 17 аа. За хоёлаа гараал. Тэгээд яг нэг годын шинжлэлээр ирэл яасан чинь яаж ч хүрээд ашиг гэсэн юм. Тэгэхээр нэг харсан чи гайгүй байна. Тэгээд дахиад ячаал зөргөө тэмцээл дэжээс би чиний 3 дахь нэг гаарчгүй гэсэн юм гэсэн чинь арай хаалга штэ. Арай хаалгаас хойд куб руу хүрэх дугуугаар ингээд идэх. Тэгээд нэг нөгөө хайж байгаа тэр хүнд нэг гай болоо тий. Нэг сав тусаа нэг гай болж хүнсэн л гэж явж байгаа штэ. Тэгээд тэрний дараагийн нэг мэдрэмж одоо УК-та таарад нэг бетон шаадаг санаж байна. Тэгэхэд ингэсэн байхгүй одоо энэ яг үдчихэж байгаа бол одоо энэ док байгаа сте. Док. За анда чиний УК-гийнхаас төрүүлэхэд бол чи 3 таа ягаад
гараадаас гарахаасаа илүү хаацлаад гэсэн. Би ч айцад гэсэн мараг зохнэ. Тэгж яармаа гараадаас гурдаа гэл ингэ цаанчд орсон чинь гэдэг гулгаад хажууд нэг бетон. Очоод бетоноо мөргөл хийсэн. Одоо энэ маска төгөн бүгд байсан да. Каска аваад пак гэдэг шийдсэн чинь нөө. Тэгээд каска аваад шийдчихэл чи ямар тэмцэн дээр Үгүй тэгэхэд уугаад Японы юуны тэмцээн болж яагаад те ингэсэн штэ. Хоои ингэж санахгүй ийм штэ. Баки ирээд нөгөө нэг юу хичээл зааж ирсэн тэрний дараа тэмцээн болоод нөгөө нэг хин нэрлээ. Одоо наад гэж өгдөг чинь лээ. Оо Бортонагийн 7 жилээр ирдэг нэг Тэр чинь биш. Тэр чинь биш. өөр бишгүй эсвэл визугаар юм шүү. Визугагийн юм дээр ахгүй юм штэ. Тийм үстэй. Визугаар 10 жилээр Нэг айгуу гоё юу гэдэг штэ. Гоё пен билээ нэр нь хэлчихэж байна. Кавата. Биш биш. Хатуу яваад биш. Нөгөө машинатаа ч илүү нэг нэлээд хайр байсан юм аа. Нөгөө визугийнхаа нөгөө манай юунд зориулж байгаа гэдэг өөрсдөө явж авчирч ирсэн шүү дээ. Тийм. Тэрний юунд тэмцэн дээр байхгүй. Тэрний тэмцэн дээр чи нэг яг машина урд өдөр зарах гал яг нэг мөнгө таацгаа. Дансан дайцаа мөнгөтэй өнч урдтай шүү дээ. Урдтэйсэн. Тэгээд мөнгө өгсөн ингэж хараасан байна. тэгэл маа очоод битэн яасан. Нөгөө түрүү адаа ахта дансаа. Чахарг осон. Мөнгө Мөнгө гэ. За тэгээд манай баскетгийн хувьд ирэхэд ямар ч машинаар нэг ингэж нэг ивэн болоо. эвийн болоод яваад байна шүү дээ. За тэр юунд вэ? Сүүлийн Black Mamba бол ер нь бас амар явдаг гэсэн шүү дээ. Ерөөсөө тэгэл яад яваа мэдгүй тэгэл өрүүлээр суухаараа илүү тэгэл огшчихдаг шүү дээ. Яг тэр дэрийн зам дээр гараад ямар баскеттай баталчихсан хамаагүй ерөөсөө. Баскет ингэ Огшоод явчихсан. огшоод биш. Машиндаа суусан баскет чинь бас маш зүгээр. За Амар сүслэн. Тэгээ наа чи ингэ би ингэж боддог баскет. Сүслээ. Баскет. Сүслээ гэж байна. Тэгээд гараа маран дээр гарч дандаа гэдэг юм уу юу сонсохгүй шүү. Өөрөө чигээрээ. Тэг дэшаа ерөөдөө. Ой чигмэ. Одоо би хоёр дээр тэнцэн тий. бохон дээрс нөө. Цагаа. Марны хатан дээр нэг зооцсон. Яг тэмцээний өглөө тий. Тэмцээний одоо юу гэдэг талбай дээр гарсан машинаа бэлдээ сууж байгаа. Юу гэдэг янз бүрийн хүмүүс байдаг л дээ тий. Одоо юу гэдэг талбай энэ тэнд очиод зогссон арц хүчээр машинаа хариулаад тий. Нэгнийхэн тамирчин адилхан ялгаагүй тамирчин хүмүүсүүд үжиж машины урдуур явахдаа ингээл илс цацж бацаад. Тийм байт юм уу? Тийм байт юм уу? Өөрөө давсалт юм шүү дээ. Ийла үстэй тийм мэдгүй. Миний машин руу 2 удаа бүр тийм илс цацчихсан. Нэр усын хэлээд яах тий бас тий. Гадаа ой тэр ил засаад байгаа нөхрөө болдоор Амар тийм сүшиг бисрэлтэй чи мен ил засаад чи энэ тамирчдыг үзэхгүй шүү. Өөрийгөө яаж одоо бэлдэг вөхөр одоо тамирчдаасаа тий жоохон зайтай ч юм уу зогсоод яг 50 дотор суугаад ерөнхийдөө одоо өөрийгөө нэг тайвшруулаад нэг тийм Сэтгэл зүй. Баасаа тэгж баасан. Чи нөгөө баасан жаргалч өөрөө жаргална. Баасан чи Тэр тамирчдын дараа ингэмээр яаш сэтгэл зүй амар. Одоо чинь хараа яг манай Фортунагийн хувьд гэх юм бол манай тамирчид ингэдэг байхгүй юу? Танаа бодов. Тийм. Будаас гадна ирэхэд одоо ингээл оргины суултаа бити суугаараа гэдэг ч юм уу тий. Манай бүх юм тохируулсан байгаа шүү гэдэг ч юм уу тий. А яг тэр бол үнэн зөв байхгүй юу? ерөнхийдөө зөв. Тэгэхгүй хин нэг нь ороод дугтаал ороод ингэж татаад ороод хуушур идэх ч юм уу эсвэл хоол идэх суудах юм бол тэр машин ч утга нь олдно гэсэн юм байна. Хойд тэмцэл өгч одоо тий. Одоо яг тэр гарах хэвээр тамирчин зарлагддаг. Сандрал гүйжрэл машиндаа суугаад тохиргоо шал өгдөг. нэг өөр хүний юм шиг шүү дээ. Байдаг хараалаа ижил тий. Сандлаа тохируулаад, өрүүлээ тохируулаад бүсээ зүггээд тэгэхээр хүн яг түүртэй сандраад хэлдэг баг. За тэнгууд нөгөө хажуунаас нь цонхон дээр нэрээд нэг тий. Наадахны чи машин тийм гэдэг штэ. Чи тэгж яваараа тэгэхгүй бол гүйцэхгүй гэж. За тэр стал лай болдог. зүгээр л ерөөсөө одоо ингэ сүүлийн хэлбэрүүд юу гэсэн ингэж сууж байгаа. дээр бол юу болчих шүү дээ. Манайхан чи нөгөө үзэгч ойрч ирэхгүй тий. ойрч ирэхээс нөгөө яг нь ерөөсөө аамгүй.
Өмнөх тэмцээнүүд ерөөс яг тэмтэй. Яг баал гаргаад хоёр тамир чинь бэлдээлээдэг. Урд одоо чи жигмээ үлдэж явах юм те. Тэгээ нэг нь өглөө за бэлнүү гэж нэг нь амжижсэн. Наадхын машин тийм шүү. Тэгж яваа. Чи юм шүү. Баасдаг 9 шидээр өвдөд ирээд хажууд цонхоор юм яриад тийм юм яриад тийм үү? Наад чи яахгүй баска. Ингэж наадхаа алдуулаарай. Одоо чинь тийм хоёр чи тамир чинь бэлгээ тамир чинь тийм үү? Тэгэнгүүт тухайн хүний сэтгэл зүй яг за одоо ерөөсөө л ингээл гарна гэж ерөөсөө чим үг яг тэргээл бодоод байж хэвээр байхгүй. А тэрнээс бол хин нэгний шуун бол миний хүчээр тэгж тамирчдод ерөөсөө хийхгүй байхгүй. Яг тийм. Тэр чинь аим хорон байхгүй юу? Алааштай байхгүй нөгөө тамирчнаа. А тэгээд дээрэс нөгөө нэг би түрүүн тамирчны PR гэж нэг юм ярьжсэн шүү дээ тий. Түрүүн нөгөө нэг тэгэнгүүт тамирчны PR гэдэг зүйл бол ялангуяа Монголын нөхцөлд бол маш хэрэгтэй. Яагаад гэвэл хүн өөрөө маш сайн танилцуулах хэрэгтэй. Сторгоч бол байж болно эсвэл аваарч байж болно тийм үү? А тэгвэл өөрийгөө маш сайн танилцуулах ёстой. А дээрэс нь өөрийнх нь нэг бэлдэж байгаа машин биш үү? Тэрийг нэг хүчтэй одоо би энэ машинээр ийм зүйл хийж шүү гэдэг аюу гоо ингээд дэлгэрэнгүй сайхан танилж. Шин залуу тамирчид бол одоо яг Монголд бол 10-20-оор нэмэгдэж шүү дээ. Амар болсон. А тэр залуучуудад аюу хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хүмүүс аюух алддаг байхгүй. Нөө түүнийгэндээ оролцдог гэдэг шиг YouTube ч юм уу эсвэл зүгээр хаа хамаагүй юмнаас судалгаа аваад машинда амар их мөнгө зараад дээрээс тэр дунд хорны юмыг дараа нь тэмцээнд ордог нөгөө нэг түүнийгэндээ оролцдог ингээл бид нар ярьж шүү дээ. Оролцдог түүнийгэндээ түүртэй гэсэн. Яг тэрнтэй адилхан тэгэхгүй бол тэр залуучуудын гой зардлыг нэмнээд одоо яг ингээд юм хийсэн хүмүүсүүд юмаа үзсэн хүмүүсүүд гой зөвлөгөө хэрэгтэй. За энэ мотор дээр ингэх ёстой шүү гэдэг ч юм уу тийм. А тэгэхгүй одоо жишээ нь RDS дээр ингэж байгаа байхгүй юу? 19 онд шүү дээ бэлгээ. Yoshiki Waki ингээд эрхмээ битэд одоо маа талигч гээд эрхэм баяр гэдэг залуу битэд ингээд тэмцээнд оролцоод RDS-ийн 5 дахь этап дээр оролцоод эрхмийн машин Oba Customs гэдэг Oba-хийн нэг крашаас дөнгөж гараад өөрөөр нь явсан. А тэгэнгүүт юун дээр кара дээр очиод хамаг юм хийсэн. Тэгэнгүүт Waki-гийн ганц асууж байгаа зүйл, эрхмээс асууж байгаа зүйл юу байсан бэ гэхээр чиний машин чамд унахад өвдөх юм байна уу? Чи машиндаа гоо ингээд яг уусаад тасч гинөө. Чи ингээд дарахад ямар ч төлөвлөгөө ингээд чиний машин гоё байна уу? Машин чи ерөөсөө чамаа чиний удирдлагын дор явж чадчихна уу? Чи өөрийнхөө машиныг яг бүрэн гүйцэтгэж. Гэхдээ ерөөсөө тэрч болох. Хүн өөрийнх нь машинд нөгөө нэг дасаагүй хүний машин барьж байгаа юм шиг дэрвэлэх юм бол хизээч гоё дэрвэлэхгүй шүү дээ. А тийм учраас яг одоо ингээд энэ подкастаараа хэлэхэд одоо энэ шин залуу тамирчид болон одоо хуучин залуучууд байж магадгүй гой машиндаа дасах хэрэгтэй, машинаа гой бэлэх хэрэгтэй, өөрөөртөө гой тохируулах хэрэгтэй. Хүн өөрөөртөө энэ зүйлийг хийх хэрэгтэй байхгүй. Би одоо нэг машин худалдаж авангуудаа те энэ одоо амар юмтай одоо сая жишээл манай найз анилтаа одоо тэр мөрний хиймлээдээ сайн марч. Дүнг сайхан найзлаа явжсэн. Тэр нэрээ марцсан. Саруул амар юмтай машин хандаас. Хөөс ном бараг ном бичгээр юм. За. Тэгээд амар би дийсэн. Зүгээр аль нэг хүн манийг машин авангуудаа ямар ч машин авсан өөртөө тохируулж яддаг болохоос би чамд тохируулах гэж яддаг вэ. Тийм шүү дээ. Чиний эн чинь юм уу? Чиний төлчин дээр юм уу гэдэг ингээ асуудаг. Тэр нь зүгээр надад тэрдэг юм байгаад тэр хүн ямар ч юм. Тэгээд V гэдэг машиныг хамгийн гол нь дараа нь зарахад тэр нөгөө нэг их ном бэлгийн хэлээд ном шиг юм шүү дээ тий. Хизээч тэрийг хүн харддаг байхгүй юу? Зүгээр л тэр маркийн машин гэж харддаг. А тэрнээс бол тэр машинд тийм турбо тавьсан, тийм тэгсэн яг нөгөө өөрөөхөө тавьсан Хилээс ханд. тэр хизээч харддаг. Тэр нь аим харамсалтай. Хэдэн оны хэд иддэг. Гэдэг усууд бас Эзэн шүү дээ. Тэгээд хараа одоо ингээд зардаг өөр юм байдаг байхгүй нөө. Одоо зараа байх юм. V авах байгаа хүмүүсүүд V авах байгаа хүмүүсүүд хараад нөө нэг бензин хит идэх үү гэж асуудаг шүү дээ тий. Хизээч V унах байгаа бол бензин битгий асуудаг. Тийм он бас хит яриа. Одоо энэ сошиал орчин чинь нэлээд хар банаа зөндөө юм байна шүү дээ. Одоо ийм директ подкаст хийж байгаа энэ хоёр одоо ахтаа одоо гоё тийм эрг биш тий. Нэг ингэ дуустал нь үзээрэй гэх юм. Шир. За тэгээ ямар ч байсан Бэлгийн хувьд ерөнхийдөө яг одоо шилбэл шин залуу тамирчтай одоо жишээлбэл чи бас нэг тийм шин залуу байхаа болчиход байна л да одоо бидний Хөшөрч Хамтын залбороо орж ирсэн. нөө моми биш нөө хамтын залбороо орж ирээд байна шүү дээ. Тэгэхээр 6 жил болсон юм шүү дээ.
Шин залуу тамирчтай ерөнхийдөө зөвлөж хэлэхэд одоо яг юу юун дээр анхаарах юм яг анхлан сонирч байгаа бол одоо юунаас эхлэх ёстой вэ? Тэрэн дээр нь бас нэг сайхан зөвлөгөө. Бидний хувьд бол ер нь бол яг хоо одоо яг бидний хувьд гэдэг нөгөө одоо биднээс дээд одоо хүмүүс байгаа шүү дээ. Тэд нар ч гэсэн мөн ялгаагүй бидэртэй адилхан одоо яг бидний мэдэрсэн мэдрэмжийг мэдж байгаа хүмүүс. Яг гол тухай тайлбар байдаггүйсэн. Яг нөгөө одоо тэр сенсийг тавиагүй хороотон тим байсан калаж гэж юу гэдэг мэдэхгүй юм. Тэгвэл тийм байсан үе тахин үзэл санагдаж байна. Одоо бидний ганц жижиг хүүхдүүд болгоомоор одоо ингээл ирээл сайн байна уу таныг тэр гэдгүү те эсвэл таггүйс ч болно бэлгээ өгшөн чиний юм уу тийм үү гэд ямар татгалзах юм байхгүй хэлээд биш ийм байна уу тийм үү чи энийг хий гэх юм бол чанд фейлдэх юм байхгүй фейлдэл ихээр хүн ингээд шанталцдаг тэрнийхээ оронд зүгээр сайн хүнээс асууж явах хэрэгтэй одоо сайн гой мундаг инженерүүд шүү дээ манай одоо гамбилэг инженер байна гамбилэг ах байна одоо манай нэргүү нэк гэж залуу байна тэгээд гомбо байна те тэгээд ер нь бол тэгээд ивент тэтгэгч тэгээд арга гэр гоё дэмжихгүй л бас явахгүй л те. Бидний хувьд чинь арга гэр чинь хамгийн чухал. Эхнэр хүүхэд нэг өдөр эхнэр нэг амжилт гаргаараа миний аргаал нэг гитсэн. Тэгээд Канада. Тэгэхээр явахтаа бэлтгэл хийгээд явж байхдаа ер нь бол одоо би ер нь ингэж боддог. 14 хоногт нэг удаа бэлтгэл хийж машиндаа дарч одоо нэг болохгүй юм уу үзтээ. Өндөр хурдаар тэгээд хичээлээ. Тэгээд ингээд 14 хоногт нэг удаа явж байгаа техникэр өглөө явах ингээд хаалт хийсэн дээ. За яриа ингээд өнөөдрөөс ямар ч юу гоё техник садлуу гоё явж ирээ гэдэг нь нэг шууд аим гоё урам авчихж. Мэд тэрийг янзлаад за чи нэг төмрийнсийг янзлаад ингээд байна тэгээд юм гэсэн хэлдэг юм. Манай найз аим байхгүй. Тэгээд миний хувьд бол би даваа талт юм манай хүүхэд бүр амар хоббитай. Манай эхнэр бас ер нь жоохон суух дургүй ирнэ цаагаараа нөгөө нэг амьд дэмждэг. Нууцхан дэмждэг. Тийм учраас үдид хэрэгтэй л явж байгаа хэрэг та. Тэгээд за манай баскагийн анх бол манай аав ичээр хордог шүү дээ. За бараг машин ивдлээ. Бидний бараг жилжингээ тавьдаг дууг чи нэг өдөр дуусгалаа гэл. би тэрийг нэг өдөргүйсэн шүү дээ. Хэдэн дугаар дуусгүй явсан дугаатаа. Нэг өдөр юу ч удаагүй. амар босоод байж ээждэг нэ. Нөгөө юу яачих? Ээжиг ажил түргээд. За тгий. Тэгэл ээжиг хойд нэг 81-тэй Креста тавьсан. Тэгэл ээжиг суулгаад 25 уулзгаа. одоо 270 костод орчих ээж савлт юм байна. Чи санаа гэж хэлсэн. За энэ хасч байгаа баар юу яа? Баар нөгөө хасгүй шүү энэ баар зөөгч хийсэн. баар зөөгч хийсэн. Дахиж чаваг ийм машин унахгүй чи ийм машинаас хол бай гэх. Тэгэл нэг өдөр би ерөнхийдөө нууж явсаар бол анхны тэмцээндээ орол. Хамгийн анхны тэмцээндээ би чи 50% тэмцэнээс шилдэг 16 дүрдээ дараагийнхаа 8 дүрдээ 3 дахь тэмцээнээс би анхны мөнгө медаль авсан байхгүй. ямар тэмцээнээс All Star Trip баталж хэлгээр 10 UB Monster. тий нөгөө нэг кино мөөгийн дурсгал зориулж ирсэн тий. Тэр үеэр чи би хамгийн анхны мөнгө медаль авсан. Тэгэл анх нөгөө бас тэрнээс чи аав иш нууцсан байгаа шүү дээ. Чи тэрнээс өмнө 22 дээр медаль авсан. Үгүй шүү дээ. 10-10-ыг аваад дараа нь 22 дээр авсан. Тийм л. Тэгэл нөгөө дэрвэлэхгүй байгаа гэсэн үг чинь нууцсан аав ижсэн. Тэгээд өргөмжлөл цом медаль аваад ирж аав иж явж. Өөстө миний хөө гэл. Тэгэл тэр цагаас хойш одоо ингээд тэмцээн уралдаа болгоод аав ижээр би энэсээ аав ээж хоёр өөр өөрсдөөс нуугаас тээ. Нэг миний хөө бензин төстэй юм. Дугуй авсан юм уу гэл. Гайгүй авцсан энэ тэрэг гэл нүд ээж залаа. Миний хөө хоолондоо ээжсэн. Дугуй хөрх юм уу? амар дэмждэг. Тэгээ одоо бас амар дэмждэг. Баскет одоо яг хідэн тэмцэн дээр ер нь шагнал авсан байна. За ч тоолдгүй хичээл ер нь байгаа. Байгаа юм. Ер нь байгаа. Анхныхаа ямар ч 10 дүүрсэн. Хамгийн анхны медаль маань 10-10. Манай бэлгийн байна. Би ч ер нь хөдөр нутг айгүй хэлж байна. Дархан ер нь орон нутгаар очиж үзтээ дөө. Ер нь орон нутгийн манай бэлгээд байгаа юм дөө. Орон нутгаар яваад ер нь нөгөө нэг харсаар байгаа нөгөө нэг энэ нөгөө орон нутгийн гэж гэлэхгүй дархан эрдэнэ сэлэнтэй дэмждэг айгүй гоё нөгөө оролцох дуртай дэмждэг тийм өөртөө хоббитой залуучууд байдаг. Тийм учраас одоо энэ одоо хотод гайгүй явж байгаа тийш очиж ингээл ярьж хөрөөл ингэнгүүт чи наадсахын жишээ нь одоо эрдэнэтэй ч штэ. Манай буудалд тань үнэгүй. Ингээ манай буудалд гарааша манаатай угаалгын дээр үнэгүй гэл. Тэгээд айгүй гоё илгэсэг байдаг. Тийм учраас нөгөө нэг хэдий яг уу зардал гараад явж байгаа ч гэсэн айгүй явахыг аим хүсдэг.
Айгу гоё гэдэгтэй. Тэр нь орнотын тэмцээн байна шүү. Тэгэхээр би бас нэг хоёр тамирчнаас бас нэг юм асуумаар л да. Одоо жишээ нь этапууд ингээл одоо Орос ч юм уу эсвэл Япон ч юм уу эсвэл ингээд хотуудаа болдсон шүү дээ. Яг тэр шиг ингээл Дархан, Эрдэнэ, Улаанбаатар хотод 3 циркүүд байдаг тийм. Тэнгүүдэд Дарханы Эрдэнэтэд бас нэг циркүүд байдаг. Тэрэндүү ингээд маа тамирч маань бас тамирчид маань гоё биш нэ ачаал очдог. Би бас нэг ачлан бэлэн байгаа. Тиймэрхүү хэмжээнд очичвол гоё гоё гэж үү. Тэрийг одоо эхлээ бас гэж баярдаа би ярих уу. За чи ярьж би ярих уу. Ер нь бол би ингэж бодсон. Манайх ч нөгөө хот дотор нэг сая хүн амтай. Тэгэхээр нөгөө 3 циркүүд байгаад бол арай л бидэрт л ихтэн. Одоо 63-т нийлээ дахиад нэг байх хэрэгтэй 2 тий. Тэгээд Дархан Эрдэнэт нэг нийтдээ ингээд 4 циркүүд юм. Тэгэхээр энэ хоёр дээр ингээд зохион байгуулчаад одоо ер нь бол хамгийн бол би энд тийг ингээд замнууд ингээд хараад явж байгаа. Хамгийн рейсинг хийхдээ хамгийн амар чадвар их шалгасан да манай 63 өсөрдөг байхгүй. Тэр бол өндөр би бол ингээд нэгтэйгээл хоёртойгоор гуравтайгээл тэр хаашаа ингээд өсрөөл заримдаа нүдэнэ л мөт. Хүмүүс бол хараа бүр. Заримдаа галакер бол халтнуудаа л дээж байгаа бууцсан заримдаа явж лээ. Болгочлээ. Манай 63-ын замч амар сайн. Тэгэхээр хэрвээ ер нь бол тийм болчих юм бол яг 5 этаптай зохион байгуулаад тэгээд 63-ыг одоо нэг саний нэг шинэ байгаа шүү дээ. Шинэ нэг яваад дахиад нэг өөр юм дээр яваад Дархан Эрдэнэттэй болоо тий. Эрдэнэт чи одоо юу болох гэдэг вэ? Эрдэнэтийн зам. Эрдэнэтийн юм дээр нэг этап ба хийнгүүтэй. Яг тий. Аврагыг болгож 63-ын одоо нэг шинэ зохицолбороо энэ болчих юм бол үсэрдгээрээ хийнгүүтэй одоо Оросоос хоёр тий. Японоос нэг ч юм уу тэгж ирэх юм бол тэр хүмүүсийн мэдрэмжийг юу яаж тэгээд Оросууд бас ирэнгүүтээ энэ зам дээр яаж ингэж хойж яадаг гэдгийг ядах. Тэгэхээр ер нь бол тэр Вакигийн одоо юу яасан юм бол үнэхээр өндөр хурдыг гаргаад энэ дээр ингэж хойж явж чаддаг гэдэг чинь аюултай байна л скиллтэй гэсэн. Ваки үзэж байгаа болоо. Ваки ч бас ер нь бол хамгийн өндөр хариасан хүн шүү дээ. Ер нь 60 зураг нь байдаг шүү дээ. Ер нь бол нэгэ босоод ирсэн. Ер нь бол эви зүдэж тэгж өндөр хариаддаг юм л шүү дээ. Тийм өндөр хариалтай. Яг Монголын хариалтын нууцыг надад хэлсэн л дээ. Ямарчтай удаас гоё юу часааг шалгацсан тий. Яг ингэж харайхад тий юу шаардах вэ гэсэн. Бид нэг тухайн үед нэг харьяаж үзэг болохоор ч юм уу амарчина юу ч нэгсэн мэддгүй л байсан юм билээ. Хатуул байвал гоё гэж бодоод тий. Одоо тэр амарчина чинь амар тохиолддог ганцлан байна. Амарчина та нар мэдэн дээ. Хоол хийгээ өдөр нэг охин байдаг да арай гэж очроогүй. Одоо ч одоо амарчны тийм тохиолдол ингэдэг ингээд ингэжсэн юм ээ. Касовын эцэг гэл 7 жилээр маньж үрсэн шүү дээ. 7 жил гаваар Португал тэнгүүд тэр ирэнгүүтээ ингээд инженер нөгөө нэг дайгуудын инженер чамп ирсэн шүү дээ. Тэнгүүдээ ерөөсөө имплэг айгүй их юм байна. Тэгэхээр имплийн амарчны нэг систем байна гэх. Тэгэхээр ерөөсөө л бүр ингээд амарчны л ажиллаж байгаа юм бэл. Ерөнхийдөө тоодоо л явчихдаг юм лээ. Тэнгүүд ерөөсөө ингэж одоо манай дээр нэг пүритэ шигээд ингээл зүүнээс баруун шилжиж зүүнтлийн амарчны шилжиж юм уу те. Зүүнтлийн амарчны шилжиж байгаа баруун талын амарчны одоо жоохон 20 багтай. Ерөөсөө яг амарчны тохиолдол манайс тухайд юугаш мэдвүтэй чангалж энэ ингээд муухай дэлхийн дээр бүр ширэн чангалж яг те. Бүх юм юу ч юм модоо чангалж харахгүй юу ч мэдхгүй ирмэл тийшээ тэгээд хараагаал орж бүгэн зүрхөө бастай. Тэр юм шүү дээ. Битон дээр одоо хооч их л амар байлаа да гэж. Би өөрийг амар мэддэг хгүй. Яг тэгвэл тэр оргилын унжсэн машин чи би унжсэн шүү дээ 2 жил. 12 үгүй нөгөө нэг шаарсан. 2 жил тэрний хандлыг амар тий. Тэр чинь вайс бартай байсан. Тэгээд тэр чинь 22-ын тэмцээн дээр орсон чинь явж байгаа удирчдаг. Тэгээд явж байгаа л хэсэг 1 2 3 гэлгээд өөр асаа гэж явчихна. Би тэрийг өөрт нь хилээд өгдөг хгүй. Тэгсэн чинь айл дараа нь гэж юм чинь. Үсрээ буун унтарчин. Бууга тэ дөрөцсөөр хастсан штэ миний машин. Би машинаа дивид чадахгүй гэж ярьж байгаа. Би чамд айл эзэн надад хэлээ үстэй гэдгсэн чинь хайр тийм ээ манай чинь машин нөгөө 2 жилдээ байхдаа үсрээ буун унтарчин тэр доороо ч асж байгаа юм чи. Үсрээ угаад явдаа Тэр бүр амар скил өссөн юм шүү. Унтраснаа биш нар. Унтраснаа явуулж байдаг. тэгэл би тэгж явж байгаа. За нэг гараад тамирчнаа одоо 2 гараа штэ. 2 гараад батны дийлэн дээ.
Дийлэхгүй бол миний машин нахгүй. Унтран. Тэр ихтэй гойс илүү байсан. Тийм гоё байсан. Тэгээд хайлаг юм байсан. Нөгөө нэг шатар юм бистэй. Шатаагүй биш. Шатангаа алдсан. Шатангаа алдсан. Маа 7 жилээр ойгоор шатангаа алдсан юм шиг чи. Нөгөө байгаагүй шүү дээ биш нөгөө жил нэг өнжсөн шүү дээ дэрээс. Тэгээд яг 10 сарын 13-нд улсын авраг болол нэг 7 хоногийн дотор нэг одоо найзуудтайгаа нэг чизээр гаргаж ирэл. Тэгэл яг өглөө тэмцээний өглөө 60 гол тэгээд бас хоцроод ирцээ. Тэгээд зарлагдаж явсаар би гарахаар байна. Тэгээд гараан дээр жигмээ шүү дээ. Жигмээ маань энэ зам дээр нэг ч явж үзээгүй. Нэг гараад үчиж. Ямар 3 явуулаа үстэй. Үгүй шүү дээ 2 явуулсан. 3 явуулсан бүгд санаж байна. 2 явуулсан. Заацаа нөгөө гаргасан. За ингээд Би чамаар агив ийж. байна 3 явж үзээгүй. нэг гараар явуулаа гэж. Заваар зүгээр ингээл яадсан гар гэдэг. Яаж хідээрээ авах гэж 3-аараа л гэж. За юм ээж тэрийг 2-ороо үзье гэл. Эхний гараад нэг канал 2 тал хордыгээд бас нэж авах нарийнс юм лээ. Харин тэгсэн анх удаа гарч байгаас би юугаш мэдгүй байдаг. Амар өргөн зуус ингээд нарийнсаа лээс. За дүүрс иргэл константаас мэдгүй яг нүд амирхал тэр доор очсон юм шиг. За яг л тэгвэл араа дот юм 3-аар дахиад пост ирэл 3-т цаас чөлөөд яваад. Юусоо 63 дээр Оксид бод. За тэгээд манай подкаст маань нөгөө гамнагийн ард байрлах Smoke Crash дээрээс хурж байгаа. Тэгээд Smoke Crash маань ямар үйл ажиллагаа явуулдаг вэ гэхээр таны машины нүд болох гэрлийн маш сайхан үнэмштэй өнгийн сэрэг одоо нэг машин ч олон жил болохоор ингээд шалцсан шүү дээ. Тэрийг бол ерөөсөө Би тусаалга хийсэн мэт болно гэж. хэдэн жилийн батлаа канаа. за ерөөсөө мэлми тийм машины чинь мэлми нээх болно. Нэг л үгүй ерөөсөө. За тэгээд хэсэг хугацааны дараа ирээд уулзцаа хэдүүлээ энэ хооронд бэлгийнхаа прожекттэй хэдүүлээ танилцъя. Бид нар хамтдаа прожектыг үзцгээе. Дуун байгаараа. За тэгэхээр ингээ миний машинтай танилцгаая. Миний машин бол Nissan Silva SX 200 гэдэг маркийн машин байгаа. Тэгээд хөдөлгүүр нь болох юм бол нэг жил. Манай Монголд хамгийн амархан түүнэг авдаг одоо мотор байгаа. Тэгээд нэг жил. Тэгээд одоо түүнэг нь болохоор гарахын удраг одоо тэгээд нэг топ mount нэг жил. Тэгээд одоо хүн цагаан радиатор, кулер одоо энэ маслын одоо дрифтэд яг хэрэг болохоор юмнууд байгаа. Одоо яг нөгөө амархан гэмтгээс сэргийлсэн юм аюулгүй байдлыг хангасан юм. Одоо бааш маантай байна. Тэгээд одоо гаднах фейслифт нь болохоор гадна фейслифт нь болохоор Origin Lambo гэдэг фейслифт байгаа. Тэгээд хөнгөн байх зорилгоор бүгдийг Исмлагаар хийсэн байгаа. Тэгээд карбон хаалга одоо Valino обот. Тэгээд ер нь бол яг дрифтийн машин ер нь салаан бол хэрэггүй байна. Тэгээд аль болох хөнгөн зориултаар яадаг. Тэгээд асч байхад ер нь бол тийм асфалтын өнүүд нь бүгд одоо би цаалаа. Асфалтын өнүүд бол ер нь бол нөгөө нэг тэмцээн уралдаанд хамгийн амархан асфалт зориултаар хийгдсэн. Тэгээд одоо жишээлбэл энэ одоо яндан мэдрэгчийн юу вэ? Одоо энэ агаар удаа дайчгийн энэ бол яндангийн одоо хит халалтыг мэдрүүлдэг юу байна. Одоо энэ машиныхаа одоо тог цахилгааны хэрвээ вольтын хэмжээ. Энэ болохоор бензин агарын датчик, boost controller, oil press одоо нөгөө нэг машиныхаа маань одоо маслын ноцоос нь хэр ажиллагаатай байна тэрийг мэднэ. Тэгээ энэ бол boost controller. Тэгээд надад яг нөгөө нэг татдаг кардан айгуу гой чухал байдаг болохоор татдаг кардаа эндээ байрлуулсан байгаа. Ер нь бол дрифтэд хамгийн амар зүйлээр яасан. Тэгээд Fiat-ийн стандарт нийцсэн каркас байна.
За тэгээ ингээ галын хор за аршиг хамгаалж байгаа. За тэгээ стандартын дагуу юм каркас байна. Тэгээд аккумулятороо ер нь бол хойно оруулсан байгаа. Тэгээд маш сайн бэхэлж өгсөн. Тэгээд одоо бидэрт бол ийм 5 цагийн бүс бол хамгийн чухал байдаг. Тэгээд үндсэн 10-наас 5 цагийн бүсээ авсан. Тэгээд энэ бензин хацуулсан. За тэгээд ингээд ер нь бол ивент итгэгчийнхаа логог эдэн авсан байгаа. Энэ маань бол одоо манай смог гандангийн ард байлтай смог гэх гаражийн юугаар ивент итгэгчийн зам байгаа. Тэгээд цаана нь болохоор нэг одоо энэ миний дугуйг хангаж өгдөг Montage гэх компани лого байгаа. За тэгээд ер нь бол дэргэдийн мэргэжлийн түвшингийн тамирчин байхын тулд ер нь бол зориултын хувцас каск комбинзоныг ер нь бол хэрэглэх хэрэгтэй. Тэгээд энэ бол миний үздэг процесс байна. Тэгээд бэли каск хүзүүний хамгаалт. Тэгээд зориултын комбинзон. За яг хоо зорчигчтой байх үндсэн дээрээс зорчигчийн тусдаа нэмсэн каск байна. За тэг болсон байна. За эргээд хэдүүлээ подкаст дотор морил сая хин бэлгийнхээ машинтэй хэдүүлээ сайхан танилцлаа. Тэгээд энэ хүн 1 жилийн хугацаанд SX 200 гэдэг машин дээр ямар прошектыг хийж Pyongyang стандарт хангасан бэ гэдгийг сая манай шин зараа тамирчид маань болон аваачин тамирчид бас харсан байх. Бас нэг жишээ аваасаа гэдэг үднээс сая саний машин нөгөөс харууллаа шүү дээ хэдүүлээ тий. Тэгээд асуулт сурах хүн байх юм бол яг холбоотой асууж болно. Ямар ч татгалзах зүйл байхгүй хариулна. Тэгээд одоо яг энэ доогоор бидний Instagram хаяг болон Facebook хаягнууд гарч байгаа. Тэгээд бүгдөө сайхан дагалцаа явж байгаа гэж бас хэлмээр байна. За тэгээд манай бэлгээгийн хоолд ерөнхийдөө яг тамирчин болохоос өмнө одоо ямар тамирчдыг ерөнхийдөө бас харж сүлгэршээ авч за ямар хүн ерөнхийдөө багшлаа. За багш гэх юм бол яг манай Витро гэдэг би цэна гэх байгаа. Анхны багш. Олон багштай байсан байгаа. Зүгээр л анх удаа дэргэдэх гээд байж хахад яг ингээрэй гэсэн нэг гаргалгааг л хийж өгсөн хүн. Тэгээд наах удаа нөгөө хүнээс нөгөө мэдгүй юм асууж багшаал гэдэг дуудсан шүү дээ. Тэр нь бол манай гэр ер нь баян зүрх дүүрдэг. Тэр хайтаа ойрхон гэх юм бол баги 50 ах нэр ахыгаа дагаж ижин ID гэдэг клубын хаалгыг анх татчихсан. Гой татчихад 26 гишүүнтэй нэлээ өнөр өтгөн айллаа. За манай баскетгийн хувьд би ч одоо тэгэл найз нөхдүүдэд дагаж явал угаасаас нэг өөрөө сонирхолтой байсан ч одоо сонирхолтой хөдөлгөөр найз нөхдүүдэд дагаж явсан боловсон. Юу ч яг багшлах хүн байгаагүй. Яаж хажуунаас за энэ дээр одоо ингэж ороороо хэд гараа ингээрээ те. Юу ч надад тийм байгаагүй. Тэгэл стал орж өгөөрэй мунч гэрээ явуулсан та. Тэгээд тамирчдаас ерөнхийдөө одоо хинээс нь үлгэршээ авч байна. Тамирчдаас бол зөндөө өнөөс үлгэрч явж байна. Одоо шинэ бэлгээгээд найз саавн одоо талигач ирэх найз саавн бас визугагийн окас модог тамирч шүү дээ. Окас нэгтэй амар. Үнэхээр нэгтэй. Нэг замдаар 10 гарсан ч яг нэг явсан мөрөөрөө тий. Зурсан шиг явдаг. Энэтэй найз нөхдүүд 94-ийн хөвлөлөөс болж. За энэ ташинд нөгөө энэ завшааныг ашиглаад нөгөө хөдөө орнотойгоо ээж авдаг нэг. Хүршүү. Манай подкаст хүршүү. Тэгээд завшааныг ашиглаад нийт одоо тусал дэмждэг найз нөхдүүдтэй баярлалаа гэж хэлмээр. Тэгээд намайг миний одоо тэмцээнд ороход ивент гэдэг дугуйг хангадаг Montage гэх газар байдаг. Мэдээж ивент гэжтээс мартахгүй тэгээд шүү дээ тий. Бензин дос одоо бензин дос зардлыг тий. Манай мегагийн ах маань даадаг. Тэгээд одоо миний нөгөө машины гадна талын фейслифт одоо ингээ бодог те. Бодог энэ жилийн одоо тэмцээнд өнгөтөр те. Имижийг өгдүүлжсэн Смокийнхаа хамт олонд баярлаа.
Инженер нэг найзтай баярлаа. Манай баскетгийн хувьд Миний хувьд бол ерөнхийдөө мөн ч гэрөөрөө яг надтай нийлдэг манай инженер найз маань байгаа тий. Төвлөрөг манай клубын Цаана. бас төвлөр найзтай. сайхан дэсэн дэ. Ерөнхийдөө миний яг өнөөдөр 6 жилийн дотор тэмцээн уралдаанд орж байгаа миний бүх машин техникийг манай төвлөр бас аав нь өндөр чиг Инженер өндөр асуу тий. Аавтайгаа нийлээд миний машиныг бэлж өгдөг. Ерөнхийдөө нэмах маань гарч зөвлөд за энийг ингэж хийх одоо энэ дээр ачаал тэгж юм ерөнхийдөө нэмах техникт амар мэдлэгтэй тоо одоо амждаг тооныхын хариуг манай төвлөр гаргаад тий бас тэгэл нусаа идэгдээ нусаа идэл тэгээд ерөнхийдөө машин авсардаг байна бас төвгөө найзтай бас маш их баярлж өгдөг шүү гэдэг бас баярлаа. За тэгээ ямар ч тач бас нэг дрифтийн спорт гэдэг чи өөрөөсөө өөр юуны хувьд спортын хувьд гэхээр ганц тамирчны спорт биш. Тийм багийн ажиллагаа гэдэг тийм. Тэгэхээр энэ зүйл дээр хойч хожтой ерөөхдөө одоо манай Монголын тамирчид, дрифтчид, залуучууд маань ерөөхдөө баг гэдэг зүйлийг маш сайн бүрдүүлээсэй гэдгийг бас хүсмээр байна. Ядаж нэг дуугийн шалгадаг, тамирчнаа хариуцсан инженер талын одоо нэг техник талын үслэгийг хийдэг ч юм уу те. Ядаж нэг доор ээж нэг 3 байж манай нэг найз ч одоо яг тийм 3 юм хийчихдэг шүү дээ. Дуугийн шалгачдیں, мастер тосны шалгачдیں, машин жийн байна уу тийм байна. Өрөөлч ийшээ болоож ирэх манай нэг хүмүүс мэднэ дээ. Сэрээд өгсөв гэдэг. амар тарган залуу байгаа. За очоод сэрээд өгсөв. Ачаа найзтай баярлсан шүү. Кодо тайлсан. Баярлаа. Кодлогтой байсан манай. Манчестер боо тадархал болоо. За тэгээд ер нь яг зүгээр манай хоёр тамирчин маань одоо шилбэл тамирчин хүний яс зүй, совс, яс суртахуунтай ямар байгаасаа гэж ерөнхийдөө хүсмээр байна. Дээрээс нь ерөнхийдөө бас шин залуу тамирчтай зөвлөх. Миний хувьд бол эхлээд ямар ч өөрийгөө ялж ижил тэмцээн уралдаанд ер нь яг нэг гоё өөртөө ярьж иж гоё тэмцээн уралдааны талбай дээр айгүй гоё сольдог. Тэгээд ер нь бол гадаад хотод явсан гадаад нь тэмцээн үз. Тэгээд өөрөө ирээд Монголд за би яг тэр шиг баймаар юм гэж хичээ. Нэг шалгуулт юм үзэж нүдтэй л гэдэг шиг те. За манай баскет. Тэгээд тамирчны соёлын бол тий тухайн оролцож байгаа одоо тэмцээндээ тухайн зогсоолдоо тий иргэн тойрноо юу гэх юм одоо хайсан хог хаягдлаач юу нэ тий ер нь яг дор бүрний цэвэр одоо эсрэг нөгөө тамирчтайгаа хүндлэлтэй тий одоо хүлээцтэй нэгнээс үлгэдүүлээд дуурал авсан тийм л байгаасаа гэж бодож байна. Одоо шин залуу тамирчид маань тий Тийм шүү дээ. Тэгээ нийт одоо ирж үзэж байгаа үзэгч та бүхэнгөө бол бид нар ч одоо хин бэлээ. Яг нэг та нарын байхгүй бол бид нар байхгүй адилхан. Үзэгч олон байх тусмаа бид нар улам илүү гоё тийм гоё үзүүлбэрүүдийг үзүүлж болно. За тэгэхээр ер нь бол Drift Code подкастын маань бас дуустал үзэж байгаа та бүхэнд бүгдэнд баярлалаа. Тэгээд дрифтийн спортыг үнэнч үргэлж бас өтөн биширж үздэг бүх үзэгч нартай баярлалаа. Мөн дээрээс нь шин залуу тамирчид маань бас эдгээр залуучууд бас өвлөр дүүрэл аваад бас мэдгүй бүхний таа хүмүүс маань бас ладаж асуугаад нөлөө бас туршлагатай, чадвартай холбогдоорой. бас залуучууд санаа зовоорой чадвартай холбогдоод асуугаарай. тамирчин бас болоосоо гэж та бүхнээс хүсэж байна. Тэгээд манай залуучууд маань бүгдээрээ сайхан та бүхэнд бас өөрсдийнхээ мэддэг, чаддаг, сурсан бүхнээ бол нээлттэй бас зөвлөө заагаад өгнө. Тэгээд Drift подкастаа маань бол хамт байсан та бүхэндээ баярлалаа. Мөн өнөөдрийн урилгыг хүлээж авч оролцсон Айдрид клубын тэргүүн Баасан буюу Баскада баярлалаа. За мөн дээрээс нь Монгол 63 циркүүдийн тамирчин Бэлэг сайхандаа бас баярлалаа. Дараагийн подкастаа маань эргэн уулзцгаая. За та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа. Нохогийн асуу. Яасан бэ? Өргөжлүүлээ дунд нь хийжлээ асуулаа. Тэгээ анда Тэр нохоо гэж нэрээ нохоо чи яаж Тэр яаж гэсэн юм бэ? Нохоо тийж гэж чи нэг багаачнд нохоо өгсөн юм. Тийм шүү дээ. Тэгээд Тэр орсод ярьсан шүү дээ. би юу байгаа Харуулъя. Шивэстэй тий. Тийм шүү дээ. Нохоогоо чадж байгаа юм одоо. Шивэстэй. Хараад хагам уу? За хараа. үзэгчтэй Үзэгчтэй одоо энэ зогссон юм байна. үзэгчтэй дорд нэг юм шүү дээ. Тахраа.
төгөө битээ болдоо. Ерөнхийдөө бас те. Нөгөө Хүмүүс орч чамаг яагаад нохоо билгээ асууад За Ахоо гүлэнгүүтэй. Инстам Макс. Пиц Макс гэнэ. Тэгээд хэрэгэдээ Тэгэхээр энэ Монгол жаргамраа. нохоо билгээ гэдэг нэр ацсан юм шиг. Тэрээс чи одоо би чамд Нөгөө нохоо нь юм болоо байна. гэж. Зүүн мөрөнд байдаг үү? нөгөө GC GC Juicy юм уу? за тайчлаа. Одоо тэгээд хүмүүс амар их гайхаад дэдөө гэж байна. Нөгөө талд нь бас нэг гүлгэн байгаа. Хоёрын үгүй юм. Тийм шүү дээ. Хоёрын нэг зэрэг багаж мэтэг авчих юм чи. Тийм үү? Тийм шүү дээ. Хоёр нь хоёр юу? Тийм шүү дээ. Тэгээ багаж мэтэг авчих. Тийм. Тэгээд одоо үүлдэлтэй юм шүү дээ. Үгэн дээрээ тэгээд шүү. Билгээ чи яг нөгөө яг багаас сөгчөөсөө тийм яриад. Нэг нь тэр яасан өгөөгөөс шүү дээ. Тийм. Яг тэр нөгөө Ираксаа яриад чамдаа. Багаж зөвхөн би ингэсэн. Нохоо зодтолдуулж бооцны мөнгө авчих гүлгэн зодтолдуулсан юм. Бооцны мөнгөний авчаад нөгөөдгийг Гүлгүүл бас содолт юм. үгүй тэр гүлгэн бас нэг Чи бүр ихтэй хамт аваа. тэгээд яцнаа ээж аваа гаргах гал ингэсэн чинь нэг нь өстөж хийх зүгцээ. Тэгээд нэг нь бас нэг нэр амьд. Тэгмэд гаргаж ирээд яасан. За хантай нэг ингээд нэг уул явагдаа гэж та тэгэл Багаж яасан. багаж хаагүй гаргаж ирээд жоохон яг үйлгэсэн тайнахад сарсан. Тэгээд наваад найзаг аваад очиад оршуулчаад байсан. Тэгээд шууд маргааш нь очиад шивэснэ газар чи анх удаа шивэсэн гэж байна. Энийг барай сууж нэг юм модон юм бид юм шүү дээ. Ингэж барь зугаал гэсэн чинь энэ дээр нь шивэс хийгээл дуусаад илтээ нээж хахад ингэ харсан чи. Миний би дахиж тийш шивэсэлгээр ухаалж юм шүү. За бараа бай бараа. За. Арко